Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүд та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. Монгол улсын их хурлаас авлигын эсрэг хуулийн 21-р зүйлийг 2020 оны 12-р сарын 31-ний өдрийн хуулиар өөрчлөлт нэрийлсэн. Авлигын эсрэг хуулийн 21-р зүйлийн 21-2-т албагта тэмцэх газар дэд даргатай байна. Дэд даргаыг албагта тэмцэх газрын даргын санд болгосноор улсын их хурл томилгооны сонсгол хийж 6 жилийн хугацаагаар томилно. Мөн хуулийн 21-р зүйлийн 21-ийн 3-р хэсэгт албагта тэмцэх газрын дэд дарга энэ хуулийн 19-1 зааснаас гадна дараах шаардлагыг хангасан байна. 21-ийн 3-2-т албагта тэмцэх газрын дэд дарга төрийн албанд 10-аас доош хүчит ажилласан эрхцүүж мэрэгчлэлтэй гүйцэтгэх болон мөрдөн байцах ажлын мэдлэг дурчлагтай сүүлийн 5 жил улс төрийн албанд тушаал эрхэлж байгаагүйг заасныг баримтлан хууль заасан холбогдох шаардлагыг хангаж байгаа тус газрын гүйцэтгэх ажлын хэлтсийн дарга эрхэлсэн комиссар Гаваа Сүрэнгийн аз жаргалыг албагта тэмцэх газрын дэд даргын албан тушаалд дэвшүүлэн томилуулахаар саналыг данилцуулж байна. Гаваа Сүрэнгийн аз жаргал нь 1984 оны 10-р сарын 8-ны өдөр Улаанбаатар хотод төрсөн 37 настай эрэгтэй халах дээд боловсролтой хууч мэрэгчлэлтэй орос англи хэлтэй амбул дөрөв эхнэр хоёр хүүхдийн хамт амьдардаг. За аз жаргал нь 1992-оос 2002 онд ерөнхий боловсролын сургууль 2002-оос 2007 онд Оросын холбооны улсын Санкт-Петербург хотын дотоод хөдөлгөөний яамны дээд сургуулийг хууч мэрэгчлэлээр төгссөн. 2011 онд Америк нэгдсэн улсын Аз намхан далайн аюулгүй байдлын судалгааны төвд терроризмтэй тэмцэх чиглэлээр 2013 онд Америк нэгдсэн улсын холбооны мөрөд төвчөнд үндэстэн томсон гэмтрэл тэмцэх чиглэлээр 2017 онд Оросын холбооны улсын аюулгүй байдлын актимд тус тус суралцж мэрэгжил дээшлүүлсэн байна. За эхэлж үйлсэн ажил 2002-оос 2007 онд сонсогч 2007-оос 14 онд цагдаагийн ерхий газрын эрүүгэн цагдаагийн газарт төлөөлөгч ахлах төлөөлөгч 2014-оос 16 онд цагдаагийн ерхий газрын зохион байгуулалтын гэмтрэл тэмцэх газрын 3-р хэлтсийн засгийн дарга 2016-оос 18 онд албагта тэмцэх газрын гүйцэтгэх ажлын хэлтсэд засгийн дарга 2018 оны 3 сараас албагта тэмцэх газрын гүйцэтгэх ажлын хэлтсийн даргаар төвшин томилогдож одоо хүртэл ажиллаж байна. Эрхэлсэн комиссар аз жаргалын цагдаагийн байгууллагын 9 жил албагта тэмцэх газар 5 дахь жилдээ хууль сахиулах хугацаа 14 дахь жилдээ ажиллаж байна. Та бүхнийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. За ажлын